Гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Намайг Шатрхуу гэдэг. Би мэргэжлийн Европ сертификаттай хүний энергийн биеийг ангаагч, зохиолч, ментор хүн байгаа. Та нарын маань бодол, бие, сэтгэл дээр энергийн биен дээр янз бүрийн зүйлсүүд мэдрэгдээд тайван байж чадахгүй, айдсын мэдрэмжээр дүүрэн олон жил болж байгаа, олон сар болж байгаа болвол тэр тусмаа төвлөрөх чадвар муудаад байгаа, дандаа сөрөг бодлоод орж ирж байгаа. Ажлаа амжуулъя ч юм уу, янз бүрийн зүйлүүдийг хийж бүтээхээр амьдралын энерги дутагдаад байгаа. Ийм мэдрэмжүүдээр дүүрэн байгаа хүмүүсүүд байх юм бол надтай холбогдож сая сандаа маань ороод энэ сөрөг бисүүд болоод сөрөг энергиудээсээ салаарай. Тэгээд бичлэгийг маань өнөөдрийн энэ чухал бичлэгийг дуустал нь үзсэн хүмүүсүүд маань бичлэгийн маань төгсгөлд гоё сюрпризыг та нартай өнөөдөр задлах болно. Тийм болохоор бичлэгээ өнөөдөр дуустал нь сонсоорой. За ялангуяа өнөөдрийн сэдэв болвол маш чухал сэдэв бий. Тэгээд энэ сэдвийн талаар ярих гэж ярих бодол болвол сүүлийн хэдэн 7 хоног миний толгойн дотор эргэлзсэн. Өчигдөр хүртэл өнөөдрийн ярих гэж байгаа сэдвийн талаар бодоход бол эго маань бол ярихыг хүсэхгүй байсан. Яагаад би их тийм хүн болгоны ярьж байдаг ч юм уу популяр болоод байгаа нэг тийм хөнгөн энгийн сайхан сэдвээр ярьж болдоггүй юм бэ, тийм ээ. Ингээл нүүр амаа яаж бодох уу, яаж гой хувцлах уу, мууцлах уу ч юм уу, тийм ээ. Эсвэл яаж туранхай байх уу, турах уу, мурах уу гэдэг энэ сэдвүүдээр яагаад ярьж боддоггүй юм бэ? Заавал яагаад ийм том маргаантай хүнд сэдвүүдийн талаар ярих хэрэгтэй юм бэ гэсэн бодлоод орж ирсэн. Тэгээд дээд би маань болвол энэ сэдв болвол чухал. Энэ сэдвийн талаар хэн нэгэн монгол хэл дээр ярьж эхлэх хэрэгтэй байгаа. Энэ талаарх мэдлэгийг хүмүүсүүд олж авах хэрэгтэй байгаа болохоор хэн нэгэн энэ сэдвийн талаар ярьж эхлүүлэх хэрэгтэй байна. Тийм болохоор амар тухтай сэдв биш. Гэхдээ хүн болгоны мэдэж байх хэрэгтэй байгаа сэдв байгаа болохоор өнөөдрийнхөө сэдвээр ярьж байна. За энэ маань юу вэ? Удахгүй хүүхэдтэй болох гэж байгаа ээж аав нар магадгүй бас бага насны хүүхдүүдтэй эцэг эхүүд эсвэл эмээ өвгөнөр бас ач зай нартай удахгүй болох гэж байгаа эсвэл ач зай нартай байгаа эмээ өвгөнөр эсвэл дүүнертэй болох гэж байгаа хүн болгонд ерөн зориулсан ирээдүйд ч гэсэн бас эцэг их болно гэдгийг мэдэж байгаа, болохыг хүсэж байгаа хүн болгонд ерөнхийдөө зориулсан юм бичлэг байгаа даамаа. За энэ маань юу вэ гэвэл хүн маань жирэмсэн болоод хүүхдүүдээ орчин цаг үед болол эмнэлэгт дөрүүлдэг болсон байгаа. Тийм ээ. За тэгэд хүүхэд маань төрөнгүүд шууд эмнэлэгт тарилга хийдэг болсон байгаа. Тариа хийдэг байгаа, тийм ээ. Шууд төрсөн эхний хэдэн минут, секунд дотор хүүхдэд янз бүрийн витамин гэдэг нэрийн дор янз бүрийн тариануудыг тарьдаг болсон байгаа. За сүүлд нь төрөөд эхний сар болсны дараа, сар өнгөрсний дараа дараагийн тариануудад орно, тийм ээ.
сар болгон эхний 1 жил бол тариа хийдэг байгаа шүү дээ, тийм маш олон төрлийн тариануудыг хийж байгаа. Хүүхдийг төрснөөс эхний 1 жил болоод за бараг 20-од төрлийн тариа тарж байна да, тийм ээ. Хүүхдийг төрсөний эхний 1 цагийн дотор бол ойролцоогоор 3 орчим тарианууд тарьдаг байсан. За намайг төрж байхад бол би Польшд улсын эмнэлэгт төрсөн. Тэгээд намайг төрсний дараа ингээд хүүхдийн манжийн минь үзэн инээ дараагээд өөрөөрөө хаваад явсан байсан. Тэгээд тэр үед надад юу ч хэлж мэдээлэл өгөөгүй, надаас юу ч асуугаагүй. Манай нөхрөөс ч гэсэн юм асуусан юм уу? Мэдээлэл өгсөн юм уу? Хүүхдэд маань 3 тариа аль хэдийн тарчихсан байсан. Тэгээ мэдээж их хэрэг эцэг эхүүд болол хүүхдтэй хамгийн сайхныг хүсдэг. Тийм ээ? Хүүхдэл эрүүл, саруул хүн болгож байжуулахыг хүн болгож өсгөхийг эцэг эх болгон зорддог байгаа, тийм ээ? За тэгээ яг мэдээж хэрэг маш үнэнчээр эцэг эхүүд маань мэдээж хэрэг сар болгон цагт нь аваачаад хүүхдүүдээ өөрийнхөө амьдаг дээр тариаг нь очоод хариулдаг байгаа. Мэдээж хэрэг хэлж ярьдаг би ч бараг яг энэ тарианууд юутай холбоотой, яг яах гэж хийгээд байгаа тий гэдэг талаарх мэдээллийг бараг эмчээсээ асууж байгаагүй юм аа. За ийм тарианууд таригдсан байгаа гэдгийг ч хэлээгүй, сүүлд нь хүүхдийн ингээд дэвтрийг эрүүл мэндийн дэвтрийг ингээд харсан чинь ингээд 3 тариа тариасан байсан гэдгийг сүүлд нь мэдчихэж байгаа байхгүй тий. Тэгээ сүүлд нь ингээд сар олгоо очоод ингээд тариагаа тариулдаг гэдэг нэг тэмдэглэл нь байгаа даа. Тэгээ сүүлд нь хараад хараа явчихсан. Тэгээд ерөөсөө нөгөө энэ яадаг учиртай тариануудын тий яагаад заавал ингэж олон тариаг сар болгонд тариулах хэрэгтэй байдгийг гэдэг энэ талаарх бодол орж ирж байгаагүй надад. Цаанаас нь ингээд шууд ийм юм одоо ингээд үүрэг даалгавар гэж юм уу хашаа юм бэ мэдэхгүй ингээд унтаа хүмүүсүүд чинь ерөнхийдөө тэ унтаж байгаа үедээ хипнозд автсан байгаа үедээ бол ингээд юуны ч талаар ингэж бодож тунгааж эргэцүүлдэггүй. Тэгээд мэдээж хэрэг бид нар ингээд нөгөө маш том итгэлийг бол нөгөө эмч нартаа өгчихсөн байдаг тий эмнэлгийн байгууллагатаа өгчихсөн байдаг болохоор тэд нар маань инг тэг гэж хэлж байгаа зүйлүүдийг бүр ерөөсөө ямар ч эргэлзээгүйгээр ямар ч бодож эргэцүүлж эрэл хайгуул хийж судалгаа хийхгүйгээр шууд тэд нарыг ингээд дагаад хэлснийг нь шууд хийгээд явдаг байгаа. Эцэг эхүүд бол. Тэгээд би 8 жилийн өмнө төрсөн байгаа. Тэгээд тэр үедээ ухамсарын маань түвшин бас хангалттай өндөр байгаагүй байх нь байна. Тэгээд энэ мэдлэгийг мэдээж хэрэг эмч эмнэлгийн байгууллагаас авах ямар ч боломж байхгүй. Тэд нар маань бол бүгдээрээ хүүхдийн эрүүл мэндийн сайн сайхны төлөө тийм болохоор ийм янз бүрийн витаминууд, янз бүрийн иймэрхүү тарианууд тарьж байгаа, тарих ёстой. Хуулиар нь бүр ингээд тарих ёстой гэдээ бүр заагаад өгчихсөн тий. Тэгээ зарим эцэг эхчүүд ингээд тариулахыг хүсэхгүй байх үед бүр ингээд олон талаас нь бөөнөрөө нийлж байгаа дарамтлагдаг. Тийм ээ, эмнэлгийн байгууллагын дарамтлан сүүлд нь сургууль соёлд өгөх гэхээр сургууль нь авахгүй гин тариулаагүй юм байна гэд тий. Ингээд янз бүрийн давхрах ингээд асуудлууд үүсгээд эхэлдэг. Байгаа тий. Тэгтэл хүүхэд чинь тариулаагүй юм уу тий? Тэгтээ эрүүл байгаа юм уу тий? Гэдгийг бол анзаарахгүй тий. Тариулсан уу, тариулаагүй. Тэр л чухал байгаа байхгүй. Тий хүүхэд маань тариулаад өвдсөн үү тий? Ив эрүүл төрөөд тэгээд тариа илгэснийхаа хэдэн цагийн дараа хэдэн өдрийн дараа байр байдал нь
хэрэгт ордож өөрчлөгдөв гэдэг байдлыг ерөөсөө сонирхдаггүй. Өчигдөр би өөрийнхөө Facebook дээр бичлэг тавьсан байгаа. Англи хэл дээр Америкт болсон үйл явдлын талаар. Тэрэн дээр ярьж байгаа ээж байгаа. 7-8 жилийн өмнө за би жоохон 10 хэдэн жилийн өмнө байсан уу? 12 онд гэсэн баха. Тэ. Ой гарантай хүүхдээ аваад нэлээд дээр очиод тариулах хэрэгтэйсэн тариаг нь тариулаад тэгээд ажилдаа явж хагаад орой нэрээд хүүхдээ ингээд орон дээр нэвтэж байгаа байдлыг хараад ингээд ажиглаж харсан чинь хүүхэд нь ямар ч хөдөлгөөнгүй хөвтөд байсан гэсэн. Ямар ч реакц өгөхгүй. Тэгээ ингээд ажиглаад харсан чинь хүүхэд нь амьсгалаа болцсон, амьсгаа нь хураагдсан байсан гэж ярьж байгаа. Тэр өдөр юу болсон бэ гэхээр өглөө нь ив ирүүл сав сарвал байсан зүгээр байсан хүүхдээ нөгөө эрүүл мэндийн даатгалын дэвтэр дээр ингээд бичсэн байгаа хуваарийн дагуу тариагийн тариулсан. Тэрнээс өөр юу ч хүүхдэд болоогүй гэдгээ бичлэгнээр өөр хэлж байгаа байхгүй. Тэгээд оройн болсон хэдэн цагийн дараа хүүхэд нь амьсгал хураагдсан байсан гэж байгаа байхгүй. Ийм тохиолдлууд олон бий. Яг ингээд шүүхтэд явдаг, чанга дугардаг эцэг эхүүдийн тоо маш цөөхөн болохоос биш. Гів гинтийн байдлаар яг яасан мэдэгдэхгүйгээр ингээд хүүхдийн байдал нь хэдэн цагийн дараа мөн хэдэн өдрийн дараа мөн хэдэн сарын дараа байдал нь муудсаар баад хүүхдүүдэд алдсан. За эсвэл бол янз бүрийн өвчнөд болсон хүүхдүүд маш их байгаа. Сүүлийн үед бол аутизм, ADHD гэд өөр янз бүрийн төрлийн өвчнүүд ингээд дэлгэрсэн байна, газар авсан байна тийм ээ. Хүүхдүүдийн юмд. Та нар маань миний энд ярьж байгаа зүйлийг бол сонсож аваад сүүлд нь өөрсдийнхөө судалгааг дор бүрнээ хийж энэ талаар мэдлэгээ зузаатгаж авах хэрэгтэй. Тэ? Миний өнөөдрийн бичлэгэнд миний үгэнд итгэх байхгүй. Ерөөсөө итгэж болохгүй. Тэ? Бас эмчнэрийн хэлж байгаа үгэнд бас итгэж болохгүй. Өөрөөсөө л хүмүүсүүд хариуцлагатайгаар энэ шийдвэрүүдээ гаргаж байгаа. Тийм ээ, тийм болохоор хариуцлагатай хандах хэрэгтэй. Тэгээд хариуцлагатай байхын тулд зөв шийдвэр гаргахын тулд эхлээд зөв мэдээлэлтэй байж хүн зөв шийдвэрүүдээ гаргана шүү дээ, тийм ээ. Өчигдрийн тэр бүсгүйгийн хэлсэн үг байсан л да. Манай гэр бүл бол аз жаргалтай байсан. Тэ нөхөртөөгөө хүүхдүүдтэйгээ шинэ хүүхдээ хүлээгээд авчихсан. Ингээд айгүй аз жаргалтай байжсан. Тэгээд нэг л шийдвэр, нэг л тариа тэдний гэр бүлийн амьдралыг орвонгоор нь өөрчилсөн гэж байгаа байхгүй. Одоо бидний мэдэж байгаа одоо шинэ төрж байгаа хүүхдүүд маань маш их ерөнхийдөө янз бүрийн асуудлуудтай болсон шүү дээ. Тэ? Наад зах нь гэхэд л хэлд маш их орой ордог болчихсон байгаа. Тэ? Тэгээд тайван биш хүүхдүүд их байгаа. Тэ? Ингээд маш их уйлдаг ч юм уу. За тэгээд харшил гэдэг зүйл бол маш их газар авчихсан байгаа. Дээр үед бол харшилтай хүүхдийн тоо маш цөөхөн ордог байсан шүү дээ. Цөөхөн байсан шүү дээ. Тэгвэл одоо бол хаашаа юм бэ бараг 3 хүүхдийн нэг нь юм хаашаа харшилтай байх байдал ингээд баг энгийн үзэл болчихсон байгаа. Төрөл бүрийн харшилтай. За тэгээд цаашлаад хараа мó. Одоо ингээд харж байхнаа ингээд нэг нас хүрээчгүй бараг хэдэн сартай хүүхдүүд хүртэл ингээд нүдний шил зүүж гişээ. Тэ эсвэл бол ганц 2 настай 2 настай нүдний шил зүүж явж байгаа хүүхдүүд маш их харагдаж байгаа.
би өнөөдрийнхөө ярьж байгаа сэдвийг бол сүүлийн хэдэн жилийн талаар би бас судалж байгаа. Тэгээд гадны орны янз бүрийн мэдээлэл бол би Польш англи хэл дээр авдаг. Тэгээд Польш улсын эмч нарын яриа, эцэг эхүүдийн яриа, англи хэл дээр бас англи эцэг эхч англи хэл дээрх одоо Америк дахь ч юм уу тийм үү? Скол Лондон дахь ч юм уу, Англи дахь ч юм уу, скол Австрали дахь ч юм уу тийм үү? Скол Канад ч юм уу тийм ээ. Ингээд англи хэл дээр хэлтэй улс орнуудын эмч нарын ярилцлага, эцэг эхчүүдийн ярилцлага гэдэг энэ зүйлсүүдийг бас сонсож бас мэдээлэлүүд аваад бас хэдэн жил болж байна. Тэгээд дээр үед болвол хүүхдүүдийг ингэж их тардаг тарианы бодлого байгаагүй. Тийм ээ, бүр за дээшээ эцэг эхүүдийн бидний эцэг эхүүдийн үед болвол ингээд дээдлэн одоо хашин 3 тариа хавцал тардаг байсан байгаа байхгүй тийм ээ. За ингээд миний үе гээд 90-ад оноос хойш бол 90-ад оны хүүхдүүд бол ингээд тарианыхан тоон би одоо яг өөрийгөө бас хэдэн тариа хийлгэснийг бас мэдэхгүй байна. Гэхдээ 3-аас болол магадгүй их байсан баг. Эсвэл 3 ч байсан гэж магадгүй 3-аас за нэг 10-ийн хооронд байсан байж магадгүй баг тийм. За тэгээд одоо болол тэр тарианы тоо эхний нэг жилд болол одоо би хүүгийнхаа байдал дээр л одоо санаж хахад бол хүү маань бол тэр үедээ эхний жилдээ 20-од орчим тариа тариулсан байдаг. За одоо бол мэдэхгүй байна. Одоо тэр чинь бол бас 8 жил гээд хөрхөн хугацаа өнгөрцөн байна шүү дээ. Тийм болохоор энэний тоон ихссэн байж магадгүй. 30 руу орсон байж магадгүй эхний нэг жилдээ. За ингээд ерөнхийдөө бол жил ирэх тусам ерөнхийдөө бол энэ шинэ хүүхдүүдийг төрсөн хүүхдүүдийг тарих тоо тарианы тоо бол ингээд ихсээд байгаа. Америк бол хүүхдүүдийн тарьдаг тоогоор бол хэрэгүүлдэг. Ойролцоогоор 50-аас 70 орчим тариа тарьдаг гэж байгаа байхгүй. Тэгээд Америк маань болохоор одоо болохоор харшилтай хүмүүсийн тоогоор аутизм, ADHD энтер гэдэг энэ өвчтөө хүмүүсийн тоогоор бол бас нэлээд дээгүүр ордог шүү дээ. Тийм ээ, тэргүүлдэг байж ч магадгүй. Тэгээд энэ сэдвийн талаар өнөөдөр та бүхтэйгээ энэ мэдээллийг хуваалцах гэсэн юм. Миний хувьд бол би одоо дараа өөр хүүхэдтэй болвол эмнэлэгт төрөхгүй. Гэртээ төрнө. Тэгээд хүүхдтэй бол ирээдүйн хүүхдүүдтэй бол тариа тарихгүй. Тарийг нь тариулахгүй гэсэн шийдвэрийг бол гаргасан байгаа. За бүр яг үнэхээр яг хүний биед эерэг нөлөөтэй одоо янз бүрийн сөрөг зүйлээс нь хамгаалдаг. Үнэхээр бүр сайн чанарын 3 тарих хэвээр тариа байдаг гэсэн. Тэрийг нь бас сайн судалж байгаа. Тэрийг тариулна. Бусад хэрэггүй өөр тариануудыг бол хийлгэхгүй. Одоо маш олон ер нь хүмүүсүүд эмэгтэй хүмүүсүүд маань ухамсараас ирж байгаа тий олон зүйлийн талаар судалгаа хийгээд одоо ерөнхийдөө бол гэрт төрөх төрөлтийг бол одоо олон эмэгтэй хүмүүсүүд бас ухамсартайгаар сонгож эхэлж байгаа. Тэгээ бас тариа тариулахгүй гэдэг шийдвэрүүдийг бас эцэг эхүүд маань ухамсартайгаар гаргаж эхэлж байгаа. За мэдээж хэрэг гэртээ төрнө нэтрэгээ тэгэхээр одоо хүмүүсүүд маань бодож иж магадгүй
чод орчин үед бүх юм сайхан хөгжсөн байхад яхаар одоо дээр үе шиг одоо гэртээ төрн мөрн гэж юу сони юм яриад байгаа гэж хүмүүсүүд бодож иж магадгүй л дээ. За ялангуяа анхны төрөлт мөрөлт гэх тийм ээ. Тэ зэрэг анхны төрөлт энэ төр бол бас юмудаа сайн судалж агаад тэг анхны төрөлт ч гэсэн бас тий гэртээ төрж бас болно шүү дээ. Тий. Гэхдээ мэдээж өөрөөсөө бүх зүйлүүдээ маш сайн судалгаа хийж эмч мэмчтэй ингээд тий яг юмны наадах цаадахыг ойлгодог. Тэм шударга эмч энтертэй ингээд хамтарч ажиллаад их байрагч энтер хүмүүстэй ингээд ярилцаад тий гэртээ төрөх бас боломжтой шүү дээ тийм ээ. За тэгээд төрөлтийн талаар яг хүүхдийг яаж одоо эрүүл зөв орчинд төрүүлэх үү гэдэг талаар бас мэдлэг хүмүүсүүдэд байдаггүй. Тэ бүх зүйл ингээд орчин үе гэдэг нэрийн дор бүр ингээд байглаас нь тасруулаад бүх зүйлүүдийг ингээд эсэргээр нь хийдэг болчихсон байна. Дээр үед болвол за энэ Европт болвол маш одоо ядуу тэ маш ядуу гэр бүлгүй эсвэл бол одоо ингээд нөгөө хүсээгүй хүүхд мөхдтэй ч гэсэн байгаа даа. Тийм хүмүүсүүд л одоо улсын эмнэлэгт очиж төрдөг байсан байгаа даа. Боломжтой бүхэл ихэнх эмэгтэй хүмүүсүүд ерөнхийдөө бол гэртээ төрдөг байсан байгаа. Тэгээ яхав сүүлд нөгөө нэг ингээд янз бүрийн бодлогод боловсрогдоод тий нарийн ширийн болоод хууль мууль гэдэг зүйлүүдийг ингээд гаргаж ирж тогтооод тэгээд хүн болгоныг одоо ингээд тий эмнэлэгт төрөх ёстой ч юм уу тий гэдэг тиймэрхүү байдал руу одоо авчихсан байгаа даа тий. За тэгээд бас эмнэлэгт бас төрөхлөөр тухайн эмэгтэй хүн маань Европт бол дээр үед нөгөө нэг төрдөг эмэгтэй хүмүүсүүд маань бол угаасаа ингээд гэртээ төрдөг тэ өөрийнхөө мэддэг газар өөрийнхөө орон дээр төрөхийг эмэгтэй хүмүүсүүд эрхэмлж илүүд үздэг байсан байгаа байхгүй тийм ээ орчноо нь мэднэ. Инхээр бас эмэгтэй хүмүүсээс сэтгэл зүйн хувьд ч гэсэн дарамт нь бага өсөж эхэлдэг байсан байгаа. Дээр үед бол эмэгтэй хүмүүсүүд Европт за би Монгол дахь байдлыг бас сайн мэдэхгүй байна л да яг ямар байсан. Мэдээж хэрэг бүгдээрээ гэртээ төрдөг болсон нь ойлгомжтой тийм ээ. Тэгээд Европт болохоор эмэгтэй хүмүүсүүд болохоор эмнэлэгт очиж төрөхөөс бүр айдаг байсан гэж байгаа байхгүй. Болж л өгвөл эмнэлэгт төрөхгүй өөр газар төрөхийг эрхэмлдэг байсан гэж байгаа. Учир нь гэвэл тэнд их барьж авч байгаа эмч мэмчнэр нь бүр ерөөсөө ариун цэврийн шаардлага хангадаггүй. Тэ маш их өвчтөе инээд хүүхдээ нь одоо сүүлд нь болж тийм янз бүрийн бактери вирус янз бүрийн нэг аваад ингээд ирүүл байх магадлал маш багтай. Тэгээд эмэгтэй хүн ч гэсэн сэтгэл санааны байдал загнуулж тийм ингээд маш их дарамттай хүнд байдлуудтай төрдөг байсан энэ төрөйг ингээд эмэгтэй хүмүүсүүд ерөнхийдөө бол дээр үед бол эмнэлэгт төрөх дурггүй байсан гэж байгаа. За тэгээд сүүлд нь яг нөгөө нэг ингээд арчлал гэдэг нэрийн дор тэгээд ингээд эмдгүүд маш ихээр барагдаад тэгээд тэнд бол ингээд эмэгтэй хүн болгон төрөх хэрэгтэй гэсэн ийм үзэл бодлыг итгэл үнэмшлийг суулгаж өгöd. Тэгээ одоо эмэгтэй хүн болгон одоо эмнэлэгт төрж байгаа. За эмнэлэг гэдэг газар маань бас өөрөө маш их онцгой сонирхолтой энергиг агуулж байгаа газар бий. Маш олон өвчин зовлонтой хүмүүсүүд байдаг тийм. Тэгэхээр тэнд бол маш их хүнд энергиуд цугларсан газрууд байдаг ба. За тэгээд эмэгтэй хүмүүсүүд маань ингээд эмэгтэй хүмүүсүүдийг нэг төрдөг төрх өрөө болохоор бүх ерөөсөө тэр эмнэлэгт болж байгаа борцоосууд бол хүний энэ байгалаараа төрөх байдлаас бүр шал эсрэг хийгдсэн байдаг гэж байгаа байхгүй.
Эмэгтэй хүн уг нь бол төрөх таатай орчин болвол баанд одоо төрөх нь хамгийн эмэгтэй хүндээ болоод хүүхдэд хүртэл ийм ээлтэй орчин гэж байгаа байхгүй юу? Ягаад гэвэл хүүхд чинь ингээд гидсэн дотор маш халуун хэмжээ одоо градуст 5 тухтай сайхан байжгаад гів гиндэт одоо нөгөө нэг 26 22 ч юм уу тийм ээ градусын хүтэн орчин руу гинт гарч ирж маш их даардаг тий тэрнээсээ болон гэж чирээд ингээд хүүхдүүд байдаг. Тэгээ ингээд төрөнгүүт нь шууд маш их юм хувц гэрлүүд байж байгаа юм лэгт тийм ээ цав цагаан өнгийн гэрлүүд, лейдинг гэрлүүд байж байгаа. Эний тэрийгээд хүүхдэд хүртэл ингээд маш их цочроодог, шок авдаг байгаа аахгүй юу? Энэ тэр төрөх энэ орчноор хүүхдийг ингээд анхны шокууд авдаг байгаа. За тэгээд бас энергийн талаас нь ярих юм бол эмэгтэй хүмүүст маань ингээд бас маш их айцтай тий янз бүрийн ингээд хүнд эрүүл мэндийн байдлаас болоод ингээд хүүхдэд төрүүлэх чадвараа алдах гээд байгаа ч юм уу юм хэцүү сэтгэл зүйн байдалтай байгаа үед бас тэр эмнэлэгт чинь байж байгаа нүдэнд үзэгдэхгүй сөрөг биетүүд маш их бий. Тэднэр нь бол ингээд мэдээж хэрэг энэ байдлуудыг бүгдийг ажиллаад готоод байж байгаа. Тэгэхээр ямар л боломж гарч ирвэл эмэгтэй тэр төрж байгаа их болоод төрөх гэж байгаа хүүхдийн бие рүү явж орох тийм янз бүрийн гэрээ контрактуудыг байгуулж энергийн биетэй холбогдох өвд хаалгууд бас тэнд ингээд нэгдэж өгдөг байгаа даа. Тэгээ одоо бид нар бас ингээд харж байгаа салалтын тоо хүүхд төрснөөс хойш маш өндөр болж байдаг тийм. Хүүхд төрснөөс хойш 3 жилийн дотор маш олон гэр бүлүүд салдаг. Тэ энэ бас юутай холбоотой вэ гэдэг талаар бас бодож үзмээр. Надад дээр үед бас энэ талаар мэдээлэл бас орж ирж байсан. Тэгээ магадгүй харин энэ эмнэлэгт болсон янз бүрийн сөрөг үйл явдал холбоосуудаас болоод сүүлд нь тэр гэр бүлүүд маань удаан оршиж чаддгүй байх магадaltaй болж өгч байгаа. За ингээд хүүхд маань бол хүйтэн орчинд төрөх нь байна, гэрлийн шок авах нь байна. Ингээд байж атал бас эхс гэдэг зүйл их чухал зүйл байгаа даа. Эхсийг хүүхдийг төрсний дараа бас хэдхэн секунд ануу хэдхэн минутын дотор тайрдаг, хаачилдаг байгаа тийм ээ салгадаг байгаа. Энэ маань бас одоо энэний учир начир мэддэг багш нар эмч нарын хэлж ярьж байгаагаар болвол эхсийг тэгж их хурдан хаачилж таслах нь бол хүүхдэд маш их сөргөөр нөлөөлдөг гэж байгаа. Ягаад гэвэл эхс дотор нь хүүхдээ хамгийн их хэрэгтэй хүүхдийг одоо хамгаалж байдаг одоо иммун систем ингээд дэмжиж байдаг энэ хамаг витамин энэ өөр шинтэй юмнууд тэр эхс дотор явж байдаг гинэ. Тэгээ хүүхд тэр эхс болохоор хүүхд ингээд төрснийхөө дараа тэр эхс дотор байгаа тэр бүх өөрийнхөө шин тэжээлийг өөрийнхөө бие рүү ингэж авах хэрэгтэй байдаг гинэ. Тэгтэл тэр боломжийг өгөхгүй шууд эхний хэдэн минутын дотор шууд таслуулдаг тийм ээ. Сайхан аав нь орж ирд юм уу тийм ээ. Хаачаар таслаад тэр процесс бас яг ингээд эхс таслах үед хүүхд маань бас маш их уйлдаг. Тийм ээ. Тэр эхсийг бас таслах гэж яарад ах шаардлага байхгүй л гэдэг юм байна.
хэдэн цагийн дараа бүр одоо лотосын төрөлтөөр төрөх хүсэлтэй төрдөг хүмүүсүүд болов тэрийг бүр ингээд заримдаа бүр 24 цаг ч юм уу тийм ээ бүр ингээд лотосын төрөлт гэдэг нь бол өөрөө тэр эксийг нь бол хамаг шимт хижээл нь хүүхдийнхаа гидс рүү одоо бие рүү явж орч тэ хүүхд маань ингээд дөнгөж төрсөн энэ дэлхийд төрчихсөн байгаа. Тэгээд өөрийнхөө тэр шимт хижээлтэй зүйлийг ингээд өөрийнхөө хөвгөр өөртөө бүгдийг ингээд гоо шинж авч дуусны дараа ингээд тэр ихс нь өөрөө ингээд хатаад тэр хүүн нь болохоор бас таслахгүйгээр хүүн ингээд өөрөө бас ингээд хатаж хорж иж жагаад сүүлд нь ингээд хэд хоногийн дараа ч юм ингээд ундаг гэж аахгүй. За энэ бол бүр ингээд ер нь жоохон экстрим төрлөлтөө. Гэхдээ дээр үед ер нь бол юмны учир начир мэддэг хүмүүсүүд маань бол ингэж төрүүлдэг байсан байна. Одоо болов эмнэлэг төрж байгаа хүмүүсүүд маань бол эмчнэр нь шууд таслана. Тийм ээ. За тэгээ энэ үр шимт хижээлтэй ихс маань хаашаа явдаг? Бөөмэд бид нар тийм ээ. За энэ маань бол тэгээд эмнэлэгт ажилладаг их баригч нар, эмчнэр бол пошил дээр сүүлд мэдээлэл уншсан. Тэгэхээр энэ маань бол маш том бизнес, гоо сайхны бизнес гэж байгаа байхгүй. Гоо сайхны том корпорациуд эмнэлгүүдтэй гэрээ байгуулчихсан. Энэ ихсүүдийг аваад гоо сайхны янз бүрийн бүтээгдэхүүнүүдийг хийж бүтээдэг гэж байгаа байхгүй. Тэ ийм үр шимтэй тижээлтэй зүйлийг нөгөө ингээд аваад явчихдаг. Тэгээд төрснийхөө эхний 2 өдөр хүүхдүүд маань төрсөн шинэ яраа хүүхдүүд маань янз бүрийн байдлуудад ордог шүү дээ. Шааралдаг л гин тийм ээ ингээл жингийн алдагдлалд орлоо гин инээдрэг янз бүрийн асуудлууд ордог. Тэгээ яг нөгөө нэг тариаг нь маш хурдан тарьдаг нь болвол тариа төрснөөс хэдхэн секундын дотор хэд хэдэн тариануудыг тарьдаг нь болвол эцэг эхүүдэд бол нөгөө нэг хүүхдийн хэдэн хоногийн дараа хэрвээ тарих юм бол эцэг эхүүд бас жоохон сэжиг авч эхлэх магадлалтай байхгүй тий. Ягаад гэвэл манай хүүхэд төрсөн, ив эрүүл төрсөн. Тэгээд зүгээр байсан. Сая ингээд 2-3 хоногийн дараа төрснийхэн дараа тариа хийлгсэн чинь манай хүүхдийн биеийн байдал шууд муудлаад эхэллээ гэдгийг эцэг эхүүд шууд анзаарч эхлэх байхгүй тий. Тэр бодлого нь бол ямар ч анзаарахгүйгээр хүүхдээгээ эрүүлөө гүй юу гэдгийг ч сайн бүрэн дүрэн мэдэхгүй байх үед нь шууд тарьчих байгаа болохоор тэгээд яг ихэвчлэн ихэнх хүүхдүүд бас нэг эхний 2-3 өдрөө бас шаралтай байна, нээдрэгэл янз бүрийн тэ эрүүл мэндийн асуудалтай жоохон юм эмчнэр ярьдаг штэ тэ. Эмнэлэгт байх хэрэгтэй, хэвтэх хэрэгтэй, ямар нэг эмчилгээнүүд хийх хэрэгтэй байна нээдрэг. Ийм зүйлүүд бас болоод байдаг. Тэгээд тийм болохоор та нар маань энэ асуудлыг бас анхааралтай авах хэрэгтэй байна. Тэ уг нь бол эмэгтэй хүнд хамгийн таатай төрөх орчин бол харанхуйтай орчин тийм их гэрэлтэй биш тэ тайван бүдгэрхэн гэрэлтэй газар баанд юм уу төрөх нь хүүхдүүдэд цочрол бага өгдөг. Ягаад гэвэл дулаахан усан дотор ингээд тийм ээ төрж байгаа болохоор тэгээд заавал ингэж дээшээ харж төрөх биш ингэж доошоо харж агаад аль болох өөртөө тухтай байдлаараа хүүхдээ гаргаж ингэж төрүүлэн ингээд иймэрхүү нарийн аргууд байдаг юм лээ. Тэнд харагдахгүй та нар маань хэрэг төрөх гэж байгаа болов тийм ээ энэ талаарх бас сайн судалгаа хийгээрэй тий. Тэгээд за хэрэг үнэхээр эмнэлэгт төрөх гэж байгаа болвол өмнө нь ингээд төрөхөөс өмнө эмнэлэгтээ ингээд хүүхдүүдтэй ямар ч тариа тариулахыг зөвшөөрөхгүй гэсэн иймэрхүү юмнуудыг бөглөөд ингээд ийм батламж ч юм уу тийм ээ ийм мэдээллийг эмнэлэгтээ өгч болдог гэж байна. Тэгтээ тэгээд улс орон болгон тэгээд тэрийг хүлээж авах эмчнэрийн байдал хэр байх юм тийм ээ.
тэгдэг гэсэн тэгээ тийм боломж бас байдаг бол бас та нар маань тий судалгаагаа сайн хийгээд минийхээ наадад цадгааг нь мэдчихэд хэрвээ үнэхээр эмзэгт бас төрөхгүй болохгүй байна. Тэгээ тариудмаар гоноо гэх юм бол бас иймэрхүү өргөдлөө өгöd бас төрөх боломжтой гэж байгаа шүү. Тийм болохоор тэгээ хүүхдүүдээ эрүүл саруул аз жаргалтай хүн болгон өсгөх нь бол бидний хүсэл хариуцлага зорилго. Тийм болохоор та нар маань бас энэ мэдлэгийг бас анхааралтай аваарай. Дор бүрний өөрсдөө сайн судалгаагаа хийгээрэй. Тэгээд бичлэгийнхаа төгсгөл бас surprise байгаа гэж хэлсэн. Тэр маань бол 9 сарын 17-нд миний онлайн курсын маань 2 дахь шатны сургалт маань эхлэж байгаа. Тийм болохоор сүүл бас над руу нэлээд олон хүмүүсүүд бас сургалт нь хязээ эхлэх үү, сургалтын талаарх мэдээллүүдийг асуусан. Тэгээд заримд нь хариу өгөөд, заримд нь хариуг нь өгч амжаагүй байгаа. Тийм болохоор өгч амжаагүй хүмүүсүүд бас энэ бичлэгээ сонсоод хариултаа авч байхаа гэж бас найдаж байна. Тэгээд 9 сарын 17-нд эхлэн 20 цагт Монголын цагаар 20 цагт эхлэн онлайн курс. Тэгээд курсаараа мэдээж яриг та нар маань тухамсрын талаарх маш одоо суур болоод гүнзгий мэдлгүүдийг авч эхлэх болно. За энэ курс маань болохоор 2 дахь шат нь эхэлж байгаа. Нэг дахь шат маань бол ингээд 6 сард эхний шат маань явагдаад дууссан. Тэгэхээр одоо болохоор 2 дахь шат маань эхэлж байгаа. Тийм болохоор курсээ үргэлжлүүлэн суух сонирхолтой хүмүүсүүд эсвэл бол одоо шууд 2 дахь шат руу норж суух хүсэлтэй хүмүүсүүд байх юм бол ингээд сургалтандаа бүртгүүлээд эхлээрэй. За 9 сарын 7-ны хүртэл болоод 20% хямдрал early bird буюу хурдан бүртгүүлсэн одоо эхэлж бүртгүүлсэн хүмүүсүүд маань ингээ хөнгөлтөнд орох боломжтой. 9 сарын 7-ны хүртэл. За тэгээд сургалт маань бас бясалгалтай холбогдож өгдөг байгаа. Тийм болохоор сургалтынхаа сүүлийн 10 минутанд бол бүгдээрээ сайхан сууж агаад оюун санаа бодлоо, энерги зэгцэлж сурах болно. За тэгээд энергийн хамгаалтуудыг яаж хийх вэ те? Тэгээд ер нь бол маш том гүнзгий шатны одоо мэдээллүүдийг заагаад явна. Тэгээд сургалт маань шат ахигчдаг гүнзгийрэх тусам тэр мэдлэг маань бол ингээд өргөжөөд тэлээд гүнзгийрээд явнаа гэсэн үг байгаа. Ерөнхийдөө одоогоор бол ингээд эхний нэг ойролцоогоор 6 сар орчим курс маань ингээд үргэлжлээд явах санаатай байгаа. Тэгэхээр энэ 6 сарын дотор болоод хүмүүсүүд маань маш олон зүйлийн талаар ойлголттой болж аваад өөрөөрөө маш чухал ажлуудыг хийгээд үр дүнд хүрээд өөртөө туслаад тий бодолтойгоо сэтгэл санаатаа ажиллаж сураад тий ингээд энерги эерэг болохоос гадна бодол мэдрэмж эерэг болохоор шууд энерги бас өөрчилж эхэлнэ гэсэн. Тийм болохоор ингээд сөрөг зүйлүүдээс салаад өөрийнхөө амьдралыг өөрийнхөө ихтгэл үнэмшлийг эргээр кодлож сурна гэсэн. Эргээр кодлсон байхад та бодолтойгоо ажиллаад ингээд эрүүл эерэг ихтгэл үнэмшилтэй болсон байгаа цагт таны гаднах орчин өөрчлөгдөж эхэлдэг гэсэн. Амьдралаа өөрчилж эхэлнэ гэсэн. За тэгээд бас дараагийн surprise болов миний одоо хийж явуулдаг сессионуудаа 100,000 төгрөгийн хөнгөлөлт одоо 10 сар хүртэл зарлахыг хүсэж байна. Одоогийн үнэ нь бол 550,000 төгрөг байгаа. Тэгэхээр одоо бол 450,000 төгрөг болж байгаа гэсэн үг. Ийм гайхалтай сайхан мэдээг та бүгдтэй хүргэхийг хүссэн. Учир нь хүмүүсүүд бас үе биччихсэн над руу ингээд одоо сессияг арай жоохон хямдруулах ч юм уу боломж энэ төр байдаг болов уу гэсэн юмнууд бас орж иржсэн. Тэгээд тийм болохоор
дээд би маань болов намайг энэ хямдралыг бас зарлах хэрэгтэй байна гэж хэлсэн болохоор энэ хямдралыг зарлж байгаа. Тэгээд энэ сэдвийн талаар бас ярих хэрэгтэй байна гэсэн утгаар ярьж байгаа. За тийм болохоор тэгээд сессионуудад ороод тэ салах ёстой зүйлүүдээсээ салах хэрэгтэй байгаа зүйлүүдээсээ салаад тэгээд бас олж авах хэрэгтэй энэ үн цэнтэй мэдлгүүдээ олж аваад өөрөө өөртөө ихлээр туслаад дараа нь өөрийгөө хүрээлэн байдаг хамгийн ойр дотныхоо хүмүүсүүдэд туслаад сүүлд нь магадгүй бусдаа бас туслах боломжийг бид нар өөрсдөө нээж өгөөрэй. Тэгээд бид нар бүгдээрээ энд бол яах гэж байгаа вэ гэх юм бол эхлээд өөртөө туслаад дараа нь бусдад туслах гэж энд бид нар оршиж байгаа. Тэгээд бичлэгийг маань энэ хүртэл үзсэн та бүгдтэй маш их баярлалаа. Тэгээд сувгийг маань subscribe хийгээрэй. Гоё эерэг сайхан бүгдээ комментуудыг бичиж явуулаарай. Хэрэгтэй хүмүүсүүд нь цааш нь шеэр хийж өгөөрэй. Тэгээд удахгүй дараагийн хамтлагаараа уулзъя. Түр баяр таа.